геометр дарааллыг юу? За геометр прогрессийн талаар хэлээ үзье. За тэгэхээр геометр прогресс гэдэг бол за бас л одоо дарааллын тоонууд гэсэн үг. За тэгтээ энийг бол хэлээ. Ямар ч үсгээр тэмдэглэж болно. За Монголд бол их хэвчлэн B үсгээр тэмдэглэдэг. Ягаад гэвэл А гар B үсгээр тий A үсгээр арифметикийг тэмдэглэсэн болохоор. За тэгэд энэ одоо ямар ялгаатай юм бэ гэхээр за B2 гэдэг энэ тоо бол тий энэ бол B1-ийг R-аар урчгад гарч ирж байгаа. Энэ тохиолдолд B3 бол B2-ийг R-аар урчгад гарч ирнэ. А B4 бол B3-ийг R-аар урчгад гарч ирнэ. За дахиад бас яг арифметик прогрестэг адилхан. За энийг хэлвэл бас дахиад B2 гэдэг чинь өөрөд бол B1-ийг урчгэн R, энийг дахиад R-аар урчж байгаа буюу B3 гэдэг бол B1-ийг урчгэн R-ийн квадрат. R-ийн квадрат гэдэг нь R-аар 2 удаа урчна гэсэн үг тий. За үүнтэй муу адилаар B4 гэдэг бол B1-ийг урчгэн R-ийн 3 зэрэг буюу R-аар 3 удаа урчна гэх мэтчтэн гişүүдийг нь тодорхойлж болно. За тэгвэл энэ чинь бичээд байгаа энэ R нь юу юм бэ гэхээр за дөрөнг хэлсэнтэй энэ дараагийн элемент нь R-аар урчиж одоо ийшээ гарч ирж байгаа гэсэн. B2-ийг R-аар урчиж энд гарч ирж байгаа. B3-ийг R-аар урчгээр энд B4 гарч ирж байгаа. За үүнийг бол одоо ног дүр гэж нэрлэдэг. За ног дүр өөрөөр хэлбэл R гэдэг бол за ямар нэг дараагийн элементийн BN гэдэг элемент байлаа гişүн байлаа гэж бодоход энийг BN-ээс хасах нь нэг буюу яг өмнөхөр нь хуваахад гарч ирж байгаа тоо юм аа. За ингээд хуваахаар гарч ирнэ. За энэс гадна бас тэгээд бас ер нь бол заавал одоо BN-ийг хуваах нь энэсхэн BN-ийг хуваах нь B-ийн биш N дэх гişүнийг хуваах нь N-ээс хасах нэг дэх гişүн биш тий дараагийн гişүн ч байж болно. Жишээ нь дараагийн гişүн байх юм бол энийг энэ яг өмнөх гişүн болох BN дэх гişүн тоо гэсэн. Өөрөөр хэлбэл B за энэ B10 байлаа гэж бодоход энийг B9 хуваахад гарч ирж байгаа нь. Өөрөөр хэлбэл ягаад ингэж дараагийн өмнөхтэй хувааж байна вэ гэхээр B9-ийг R-аар үрчгээр 10 дахь нь гарч ирж байгаа буюу за одоо энийг л хилээд байна гэсэн үг дээдлэлт байгаа тийм яг нь арифмет геометри прогресс өөрөх үндсэн чанарууд ингэж үржүүлэхэд гарч ирж байгаа. За тэгээд хэдүүлээ хамгийн ихний гишүүнийг нь бол B1 гэж тэмдэглэх нь байна. За тэгээд ног дүр буюу за дараагийн гишүүнийг нь тэрний өмнөх гишүүнд хуваасныг нь бол одоо ног дүр гэж нэрлэнэ. За яг нь ног дүр гэж нэрлэсэн нь ойлгомжтой байна. Хуваахад гарч ирдэг үйлдэл болохоор за тэгээд тээр одоо гарч ирж байгаа тогоорчлоо дараагийнх нь гарч ирэх нь байна тийм ног дөрөөр элементиг үржихэд дараагийнх нь гарч ирнэ. За тэгэхээр энэ дэр бас нийлбэр гэж байна. SN гэж бас нийлбэр байна. За нийлбэр гэдэгтэй тусдаа бичлэгэн дээр үзье. За тэгэхээр геометр дарааллын талаар үл ерхийдөө танилцуулахад ийм байна. За геометр дараалл дээр хэдүүл нэг жишээ аваад ирчихье. За жишээ нь энэ чаза 6-гийн тоо байла гэж үү тийм. Эхний гишүүн нь 6, дараагийн гишүүн нь 12, дараагийнх нь 2 хоёрчлаад 24 48 гэх мэтчлэн. За тэгэхээр энэ бол B1 гишүүн, энэ B2 гишүүн, B3 гишүүн, энэ B4 гишүүн болж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр энд бол энийг за бас өөр өнгөөр бичихгүй. За 6-аг бол 2-оор үржүүлэхээр 12 гарч ирж байна. 12-ыг нь бас 2-оор үржүүлэхээр 24 гарч ирж байна. 24-ыг 2-оор үржүүлээд 48 гарч ирж байна тийм. За тэгэхээр эндээс хэдүүлээ B1 буюу эхний гишүүн нь бол 6 болж байна. А харин R буюу ног дүр ratio гэдэг үгний төвчлөл байгаа. За энийг бас биччихье. Энэ бол ratio буюу харьцаа гэдэг үгний төвчлөл байгаа. Ratio ratio нь болохоор 2 болж байна. За тэгэхээр одоо эндээс хэдүүлээ хэд элемент нь болох вэ? За 8 дугаар элемент нь болоод үзье гэж бодъё тийм. Тэгэхээр B8 гэдэг бол тийм энэ ч явж байгаа B8 гэдэг бол бидний мэдчихээр юу гэхэд B2 бол B1-ийг R-аар нэг удаа үржүүлсэн. Энэ бол B1-ийг R-аар 2 удаа үржүүлсэн. Энэ B1-ийг R-аар 3 удаа үржүүлсэн гэсэн үг тийм дугаарын тооноос байнг за нэг цагаан нэг дугаарын тооноос байнг нэгэр баг байна. За тэгэхээр энэ ч байгаа энэ тоо маань бол B8 бол B1-ийг R-аар 7 удаа үржүүлсэн буюу B1-ийг үржих нь R-ийн 7 зэрэг болно гэсэн үг. За тэгэхээр B8 тэнцүү B8 тэнцүү B1-ийг үржих нь R-ийн 7 зэрэг. За тэгэхээр B1 нь болохоор 6-гийн тоо, R-ийн болохоор 2-ийн 7 зэрэг. 2-оор 7 удаа үржүүлдэг гэсэн үг тийм. Тэгэхээр хэдэр үржүүлэх вэ гэхээр 2 2 1 зэрэг нь 2, 2 зэрэг нь 4, 8, 16, 32 32 64 128 128-ыг 6-аар үржүүлэх юм байна. Тэгэхээр B8 нь бол
6 бүрчгэн 128 буюу за үржүүлэхээр 68-ийн 48 4 санаад 12 14 нэмэхээр 16 1-ээс санаад 768 гэж болдож байна.